За тэгэхээр энэ хоёр асуудал байгаа. Нэгдүгээр нөөцийн савын асуудал байна. Тэгэхээр 2000 оны ихээр ч байна уу да. Ник гэж компани байж хат тэдний бүх одоо нөөцийн савнуудыг бүгдийг ашиглалтын шаардлага хангахгүй байна гэд бүгдийг агтлсан. Тэгээ агтлсны дараагаар хөвчлөө өссөн байх бид гэж бодож байна. Тэрний дараагаар нөгөө агтлсан савнууд нь бүгдээрээ зөв зүгээр ашиглагдаад явсан. Хоёр дахь кейс нь бол онцгой байдлын ерөнхий газрын дээх үед бас бензин нэрээс ууршаад байдаг. Усын нөгөө нэг норматив байсан гэд хитрхи ууршаад алга болчиход. Тэгээд нөгөөдхөө дүүргдэг нэг тийм ажилтаа. Төрд байхтар нэг ийм юм болд юм л да. Тэгэхээр одоо энэ нөөцийн сав яг ямар одоо статусаар явах юм бэ? Менежментийн гэрээгээр явах юм уу? Хувь хүн оролцоод энэ дээр явах юм бол илүү тэр одоо янз янзын асуудал нь гайгуулах бах. Төрийн эмгээл нэг ууршуулаад байвал одоо яах вэ гэдэг. Ийм л асуудал гарчих юм. Тэгэхээр энэ дээр хэр зэрэг шаардлага хангаж ажиллах юм. За хоёрдугаар нь шатхуун хангамжийн асуудал байна. Энэ бол маш зөв. Ер нь бол бид нар бол ард иргэдээ ингэж одоо нэрвтөө шатхууны очрод оруулж байгаа оронд бас тодорхой хэмжээгээр нөөцлөөд тэрнийгээрээ одоо хомсолтой үед хангах нь бол маш чухал байгаа. Дээрээс нь үнийн хувьд ч гэсэн дээр байдгийг. Жишээ нь өвлийн одоо дизель түвш $705 орж ирдэг байсан бол сая шатхууны хомсол үүсээд өдөрт 2000 тонныг одоо ачдаг мачдаг болоод эхлэнгүүт урд нь 1000 тонн байсан юм л. Тэгэнгүүт одоо бас давуу талаа ашиглаж байгаа мó ингээд $950 болчихчих. Бид нар дахиад үнэн дээр алдчихж байгаа байхгүй. Тийм учраас хямдхан байгаа дээр нь бас энэ тодорхой хэмжээгээр нөөцийг бий болгоно гэдэг чинь бас зөв зүйлээ гэдгийг хэлье.